25-ны дотор хөргүүлэх үүрэгтэй юм а. За өнөөдөр намууд хуулийн дагуу мөрийн хөтөлбөрөөр хяналтын байгууллагад хөргүүлж дууслаа. За Монгол Ардын нам, Ардчилсан нам, Монгол Ардын хувьсгалт нам гэсэн гурван хүчин 30 минутын зайтай аудитын газарт ирцгээлээ. Улсын хурлын сонгуульд оролцох нам эвслүүд энэ 7 өнөخت буюу 3-р сарын 25-ны дотор мөрийн хөтөлбөрөө танилцуулах ёстой. Улсын хурлын ээлжид сонгуульд хүч жуугын үед улс төрийн намууд эвсэл болж сонгуульд оролцохоор нэгдэж эхлээд байна. Монгол Ардын хувьсгалт нам, Иргэний зэрэг ногоон нам, Монголын уламжлалын нэгдсэн нам хамтран 2020 оны улсын хурлын сонгуульд нэгдэж оролцсон мэдэгдэж мөрийн хөтөлбөрөө танилцууллаа. За хөтөлбөрийн гол одоо философи, суур үнэт зүйл юу байваа гэвэл ерөөдөө бидний хувьд дундаж орлоготой иргэдийг дэмжих байдлаар тэр дундаа орон сууц одоо банкны зээлийн хүүхтэй холбоотой судалгаан дээр гарч ирж байгаа дарамтуудыг багасгах байдлаар ерөөхдөө одоо нийгмийн тал руу дундаж орлоготой иргэдэд дэмжих байдлаар эдийн засаг хэрхэн одоо өрх бүр рүү очих уу хөтэмжтэй байх уу гэдэг энэ асуудал дээр энэ удаагийн мөрийн хөтөлбөр бол зөвхөлж байгаагаараа ихээхэн одоо ач холбогдолтой гэж үзэж байна. Монгол хүний төрийн хамгаалтанд авах Монгол хүнийг одоо хөрөлцгүүц цалин орлоготой байх, Монгол хүний дундад цалин өнөөгийн одоо солонгосын төвшөнд хүрэх буюу 5 сая төгрөгт хүрэх ийм зорилтыг одоо дэвшүүлж байгаа. За, дээр нь бол Монгол өрхийг бол төрийн баялаг гэж үзэх ёстой. Тийм учраас Монгол өрх бүр орон сууцанд амьдрах ийм таатай нөхцөлийг бол төрцхийн одоо бодлогыг боловсруулж бий болгох ёстой гэдэг ийм мөрийн хөтөлбөрийг дэвшүүлсэн. Ардчилсан намын мөрийн хөтөлбөр бол Монгол өрх хөгжлийн бодлого гэдэг нэртэй. Энэ удаагийн манай мөрийн хөтөлбөрийн гол чигд бол Монгол айл өрх бүрийн амьдралын чанарт эрс өөрчлөлт гарч өсөлтийг авчрах хөгжлийн хөтөлбөрөө гэж тодорхойлж байгаа. Намууд мөрийн хөтөлбөрөө үндэсний аудитын газарт хөргүүллээ. Коронавирус халдвараас урдчлан сэргийлэх хөл хорой хөрөнгийн зах зээлд хэрхэн нөлөөлж байгаа талаар тодруулахар Remax компаниас зочин урьлаа. Мөн санхүүгийн зохицуулах хорооноос гаргасан лицензтэй холбоотой шийдвэрийн талаар мэдээлэл өргөнө. За сэтгүүлч мандах